Жаахан хандив хэрэгтэй. За за, юу хүсэв? Зүгээр л ав. Хүссэн болгоноо ав. Чи шалдаа бууж байх шивдээ. Би бол ноён Фрэнклин. Та нар нэг хүнийг алах ёстой. Шүүгийн дотор талхны үрц шиг. Энэ чинь ноён Фрэнклиний ажил байна. Маш том ажил байна. Маргааш орой болтол галт тэрэг явахгүй. Хойд зүгт ганц л чиглэлд явна. Сайхан аялаарай. Яаж цаг нөхцөөдөг юм билээ? Зөвлөгөө авах уу? Үгүй ээ. Зүгээр л зовлонгоо дуусга. Харах шиг торонд хориод чамд харуулах болно. Хүүрийг хөл доор чинь хаяна. Банг. Хөөе, чи нөгөө бүжин үү? Би сургаал сонсох гэж ирээгүй. Мэдээлэл авах гэсэн юм. Би бол зуучлагч. Баярлалаа, бүжин. Та юу гэнэ? Чи бие муутай юм биш үү? Яасан юм? Ослоор үхэхийн төлөө. Дахиад ирээрэй, хонгор минь. Энэ хэрэггүй. Хөөх.